2020 онд би сард ядаж нэг ном буюу жилийн турш хамгийн багадаа 12 ном уншдаа гэсэн зорилт тавьсан байсан юм. Тэгэхээр оны эцэс болоод байгаа энэ үед эргээд би өөрийнхөө Goodreads хаягаа харах нэ энэ онд 18 номыг уншиж дуусгасан байна. Тэгэхээр хэрэв та нар Goodreads-ийн тухай мэдэхгүй бол Amazon-ы бас яг юм бүрэлдэхүүн нэг хэсэг л дээ Amazon.com. Энэ дундаа бол яг номын каталог маягаар бол ажилладаг. Зохиогчид өөрсдийн гэсэн Goodreads author гэдэг одоо англи профайлуудаа үүсгээд өөрийнхөө номны тухай мэдээллүүдийг хуваалцж идэг. Ер нь номон дуртай хүмүүс ч гэсэндээ унших гэсэн номоо бүртгээд эсвэл уншсан номдоо бүртгээд одоо уншиж байгаанууд яагаад ч гэсэн бүртгээд эннийхээ дагуу бас шүүмжүүдийг бол бичээд явах зорилттой номонд зориулсан сошиал медиа маягийн платформ байгаа юм. Тэгэхээр Goodreads дээр цаанаасаа яг жил болгоны эхэнд яг хэдэн ном унших вэ гэсэн зорилтыг бол асуудаг л да. Би энэ дээрээ яг 12 ном уншина гэж өгж байсан бол 2020 оны Reading Challenge бол эргээд харах нэ 18 ном уншсан гэсэн дүгнэлтийг бол хийсэн байна. Goodreads-ийн бас нэг гоё юм нь яг энэ тухайн жилээ эргээд харах бас иргэн хичнээн ном уншиж байгаа гэсэн дүгнэлтийг бас их боломжийг олгодог бас өөр хуудасууд байгаад байдаг л да. Тэгэхээр би юутайч 2020 Year in Books гэдэг иргэн ревюг нэг хараад үзье. Тэгэхээр энэ рүү ороод үзэхээр за 2020 онд би нийт 18 ном уншихдаа нийтдээ 6170 нүүр ном уншиж. За энэ дундаа хамгийн богинох нь 229 хуудастай одоо нүүртэй When Breath Becomes Air Paul Kalanithi-ийн ном байсан бол хамгийн урт нь 640 нүүртэй Winston Churchill-ийн The Second World War Alone гэсэн бүлэг нь байгаа юм. Тэгэхээр дунджаар харин номнууд маань 342 хуудастай байсан гэж үзэхээр яг хамгийн богинохонтойгоо ойрхон байхыг бодоход ер нь би нэлээд богинохон одоо цөөхөн нүртэй номнуудыг уншиж штэ гэсэн дүгнэлтийг хийж болохоор байгаа. За энэ дундаа хамгийн алдартай нь буюу за хамгийн олон хүн одоо Goodreads-ийн дээр байгаа хамгийн олон хэрэглэгч энэ номыг өөрийнхөө одоо уншин эсвэл уншсан эсвэл уншиж байгаа гэсэн аль нэг бүлгэрүүнд бүртгэсэн байгаа. Shelved буюу цаад агуулгаар бол номын тавир дээр тавьсан гэсэн утгатай л да яг виртуал хэлбэр номынхон тавир дээр тавьсан байгаа юм. Ингэснээс үзэхэд 905,000 бараг 906,000 хэрэглэгч When Breath Becomes Air-ийг бол сонгосон байгаа. Харин хамгийн least popular гэхээр яг хамгийн цөөхөн номынхон виртуал тавир дээр тавьсан нь бол 60 хоног 60-ны бутархай байлаа. Марцны энэ хоёр нэг нь миний энэ оны хамгийн ихэнд уншсан ном, нөгөөх нь энэ оны хамгийн сүүлд уншиж байгаа ном байна. За тэрийг хэдүүлээ дараа нь ярих. Тэгээд average rating for 2020 буюу би бусад номнууд өгсөн үнэлэмжүүдийг аваад үзэх юм бол ойролцоогоор 4.2% оноо өгсөн хэрнэлээд өндөр оноонуудыг өгөөж яваад байсан байгаа. Хамгийн өндөр нь бол Goodreads дээр 5 оноотой тунгалаг тамир маань. Угаасаа тунгалаг тамирыг уншсан хүн болгон Goodreads дээр бол 5 оноогоор үнэлсэн гарцаагүй тэгэл байсан баг. Тэгээ хамгийн анхны ревю гэдэг нь би яг энэ хуудсан дээр Goodreads дээр байршуулсан ном нь бол ревю бичсэн ном нь бол нэг чинь Caroline Criado Perez-ийн Invisible Women гэдэг ном байгаа. За тийм байж. За ингээ аваад үзэхээр ойролцоогоор ийм 18 номыг би өнгөрсөн жил уншиж дуусгачээ. Тэгэхээр яг номнуудыг яг унших хэв маяг нөхцөл одоо хэлбэрүүд нь бол энэ жилийн хувьд нэлээд өөр байсан л да. Заримыг нь би яг ийм одоо цаасан хэлбэрээр нь бол уншсан байхад заримыг нь өөрийнхөө Kindle дээр уншсан байгаа юм. Ер нь ихийг нь бол харин одоо утсан дээрээ аудио ном хэлбэрээр бол уншиж байсан. Нэлээд урт оршил хийсхийн дараа та нартай энэ удаагийн видеогоор би 2020 онд уншсан 18 номныхоо одоо төрсэн сэтгэгдлээ та нартай хуваалцъя гэж бодож байна. 18 номыг нэг видеогоор багтааж ярих учраас нэг олон одоо урт нуршуулаад яг тус ном болгон дээр нь маш богинохон байдлаар л дүгнэлтэд хуваалцаад явъя гэж бодож байна. Тэгэхээр видеоны ихэнд дурдж байсанчлан Goodreads-ийн хуудсуудыг нь би мөн видеонд ор тайлбарс бүгдийг нь оруулж өгсөн байх бол нэг өөрийнхөө уншсан хувилбарынхаа хуудсуудыг хувилбар гэдэг нь одоо edition гэж энэ дөр бол нэрлэж байгаа. Зарим нь одоо hardcover буюу хатуу авцтай, зарим нь softcover буюу зөөлөн авцтай, эсвэл audible audio эсвэл ямар аудиобук ч гэдэг гих мэтчлийн өөрөөр хувилбар бол гарсан байдаг учраас тэднийг нь яг тэр хувилбарын холбоосуудыг нь би видеонд ор тайлбарст оруулчих болно. Тэгэхээр хэрвээ ном унших дуртай бол би та нарыг бас яг Goodreads руу орж бас энэ платформын давуу тал онцлог бол ашиглаарай гэж хүсмээр байна. Нэг юм сануулхад энэ платформ бол платформ дээрээсээ ном унших зориулалттай тийм платформ бол биш. Энэ бол яг номын каталог байдлаар ашиглах зорилттой номонд зориулсан сошиал медиа платформ маягийн зүйл юм шүү. Гэхдээ мэдээч хэрэг энэ платформ нь өөрөө Amazon.com-ийн бүрэлдэхүүн хэсэг байгаа учраас цаашаа Amazon-ы бусад дэд бүтээгдэхүүнүүд рүү шилжих тэр дундаа Kindle Edition руу холбож өгсөн тийм зүйлсүүдээс функцүүд байдаг учраас тэр утгаараа Kindle дуртай хүмүүс нэлээд сонирхолтой одоо заавал байж хахтас зүгээр платформ гэж хэлж болно. Kindle дээр уншаад явж байгаа номны чинь одоо явц нь бас
шууд Google гээд Goodreads хаяг руу ч орж ирдэг гих мэтчлэн олон давуу талууд энэ дээр бас байдаг. Би өөрийнхөө Goodreads хаягийг ч гэсэндээ видеонд орохол бичих хэрвээ би биенийхээ одоо ревьюгийг дагаад явах ч юм бас эл сошиал медиа байдлаар хэдүүлээ нэг ашиглана гэсэн үг л дээ. За тэр яг 18 ном руу орё аа. Тэгэхээр энэ 18 номоо би жагсаалтаа болохоор зүгээр яг уншиж дуусгасан өдрийнхөө цаг хугацааныхаа дараалалаар явчих гэж бодож байна. Би нэгэн зэрэг ерөөсөө нөгөө ганцхан ном уншаад байдаг. Дандаа нэг номнууд ингээ барин 50 уншдаг болохоор нэгэн зэрэг номнууд уншиж идэг болохоор би нөгөө ихэлсэн өдрөөсөө дүүнхэн жоохон утгагүй. Тэгэхээр нөгөө Goodreads дээр угаасаа нөгөө ихэлсэн огноо, дууссан огноо гэдгээр шүүгөөд явцдаг учраас энэ дээр бол нөгөө дууссан огногийн жагсаалтаар нь шүүж харж агаад би яг 18 номоо энэ удаад бол жагсаалаа. Paul Kalanithi-ийн When Breath Becomes Air. Энийг оны ихэнд хамгийн ихэнд одоо уншсан ном цаасан хэлбэр би soft cover дээр бол найзаасаа зээлж авч уншиж байсан юм байна. Сүүлд бас монгол дээр бас нэг орчуулан гаргасан байсан л да. Хэрвээ би андуураагүй бол амьсгал агаар болох цагт билүү. Тиймэрхүү нэрээр орчуулж исэн санагдаж байна. Амьсгал агаар болоход орчуулв. Тэгэхээр агуулгын хувьд бол бас non fiction буюу за уран зөгнөлт биш, илүү хүүрнсэн намтар маягийн ном байгаа. Номын зохиогч бол одоо өдгөө бидэнтэй хамт байхгүй. Өөрөө яг уушигны блүү хорт хавдартай боллоод тэрийг онцлуулсныхаа дараа болоод биччихсэн ном байгаа юм. Тархины мэс засалж мэрэгжилтэй олон жишээний туршааг энэ чиглэлээрээ ажилласан. Одоо яг энэ зүйлийн төлөө зүтгэсэн хүн яг өөрөө дараа нь хорт хавдартай болж ирэх үедээ эргээд амьдралаа дурсаж ирж байгаа тийм намтар дурсамж байдлаар бол бичигдсэн байгаа юм. Хэдийгээр тийм онцгой одоо жишээ нь олон хүн танигдсан тийм хүн биш байсан ч гэсэнтэй бас яг тэр утгаараа айгүй ойрхон туссан гэж хэлж болно. Яг ингээд нэр нь энэ номны нэр айгүй зөв өгсөн юм шигэ. When Breath Becomes Air гэдэг бол энэ үг өөрөө амьсгал агаар болох цагт буюу яг тэр мөчийг бол илэрхийлж байгаа үг байгаа юм. Тэгэхээр яг энэ дээр бол эргээд яг амьдралыг эргэж харах, ер нь амьдрал гэж юу яах юм? Бид нар ямар утгаас амьдраад байгаа, ямар утга учиртай, юуны төлөө амьдраад байгаа ингэдгийг эргэж харах нэг төр зогсоод буцаагаад нэг амьдралаа эргүүлж харах хэрэгтэй юм байна шүү гэдэг нэг ухаарлыг өгөх ном юм байна да гэж надад санагдаж ирсэн. Би өөрөө ч гэсэн энэ номыг уншиж байхдаа яг тэр үхлийн тухай айгүй их бодож өөрөө эргцүүлж явсан. Нэг сард уншижсэн болоод ч тэр гадаа хүүтэн сэрүүхэн байгаа тийм үед бас угаасаа нэг тиймэрхүү хар бараан. Гэтэ хар бараан тийм хэцүү ном бол биш. Энэ зүгээр яг зүгээр л амьдралын тухай айгүй гой хүүрнэсэн тийм ном байсан. Тэгэхээр монгол хэл дээр орчуулагдсан байгаа хэрвээ сонирхох юм бол тэр энэ номыг бас авч уншаарай. Би бол энийг уншаарай гэж хүмүүст зөвлөх нэг юм гоё намтар ном байлаа. Brad Stone, The Everything Store, Jeff Bezos and the Age of Amazon. Brad Stone бол Bloomberg компанийн яг технологиг нь хариуцсан редактор мэрэгжилтэй хүн бүх нөгөө технологийн салбарын одоо Twitter дээр бол @technology гэсэн хаяг бол яг энэ түүний одоо удирддаг багт бол харьяалагддаг хэсэг байгаа. Тэгэхээр яг энэ салбарт одоо энэ чиглэлээр ажилладаг сургагчид нар сэтгүүлч нар ч гэсэн яг энэ чиглэлийн компаниудын одоо удирдлагууд тэдний түүхийг бол хүүрнж бичсэн тийм намтруудыг бол нэлээд ихээр гаргаж эхлэх болсон. Хамгийн сүүлд болохоор Sarah Fryer-ийн Instagram-ыг гарч байсан бол та нар бараг бүгднийг ч мэдэх Elon Musk-ийн нэг намтар байдаг штэ. Хиний Ashley Vance ч бас яг Bloomberg-ийн сурвалжлагч байхгүй юу? Гэх мэтээр яг ийм технологийн салбарын толгой одоо тэргүүн хүмүүсийн намтрыг бол өгүүлэх юм хандлага бол угаасаа сэтгүүлчдийн дунд бол байсан ярьсан. Би зүгээр Bloomberg-ийнхний л дурдчихлаа. Emily Chang ч гэсэндээ бас яг энэ Protopia гэсэн ном бас хийжсэн. За тэр димим хадуурч яах вэ? Яг энэ номны тухайд бол Everything Store буюу за нэрнээс нь ойлгомжтой бүх зүйлийн дэлгүүр Amazon.com-ийн үүсгэн байгуулагч Jeff Bezos-ийн намтрыг Brad Stone энэ номоор бол хүүрнсэн байгаа юм. Ингэхдээ яг бас яг Amazon.com анх үүсгэн байгуулагдсан цагаас эхлээд яг сүүлийн одоо энэ ном бичигдэх хүртэлх хугацааг ерөөхдөө өгүүлсний дээр ингэхдээ бас айгүй эвтэйхэн урд хойно оруулаад яг заавал цаг хугацааны дараалалаар бол яваагүй. Яг Jeff Bezos яаж бизнесийн шийдвэрүүдийг гаргадаг байсан. Яагаад ийм өндөр хурдтайгаар онлайн бизнес нь өссөн юм. Ингэхдээ бас бизнесийн ямар тухайн үедээ магадгүй одоо ч гэсэн бизнесийн ёс зүйгүй гэж нэрлэгдэж болох үс тийм үйлдэлүүдийг гаргадаг байсан. Зарим талаасаа яаж энэ салбарт шинжлэлийг авчирж ирсэн юм бэ гэдгийг өөрийнх нь ойр дотны байсан хүмүүстэй бас ярилцаж маш ийм сэтгүүл зүүн байдлаар их тийм бүтээлч байдлаар бол гаргаж ирсэн намтар шиг надад санагдсан. Миний хувьд бол яг Amazon.com-ыг энэ дараа бол нэлээд илүү сайн ойлгож эхэлсэн. Яг Jeff Bezos-ийн намтрууд дундаа бол энэ түүний тухай бичсэн хамгийн сайн ном нэгддэг юм байлаа. Тэгэхээр
Amazon.com-ын тухай, онлайн бизнесийн тухай, онлайн худалдааны тухай сонирхож байгаа бол энэ номыг барьж аваад уншаарай гэж зөвлөмөр байна. Caroline Criado Perez-ийн Invisible Women: Data Bias in World Designed for Men. Номын гарчгийг бол орчуулвал үл үзэгдэх эмэгтэйчүүд, эрчүүдэд зориулсан ертөнцид амьдарч буй эмэгтэйчүүдийн эсрэг юу ч гэмэрэмдээ. Тим нэртэй. Би яг энэ оны турш хийжсэн видеонууд донд маань яг ганцхан удаа би яг уншсан номынхон тухай видеонийг хийсэн нь энэ номын тухай байсан. Би тэр видеогоо яхаарахгүй видеоны дээр карт болоод видеоны доор тайлбарсагт холбож өгсөн байх бол яагаад гэвэл би яг уншижсэн номнууд дундаасаа энэ ном тусдаа би даасан видеотой байх ёстой юм а гэж ботсон учраас яг тухайн үед уншаад яг надад төрсэн сэтгэлдээ бусдад өнөхөр хуваалцах хэрэгтэй юм шиг яг хүмүүст ойлгуулмаар юм шиг санагдсан учраас тэр үедээ бол энэ видеог хийжсэн. Энэ бол яг гарчин дээрээсээ харахад яг эрчүүдэд зориулсан ертөнцид эрчүүд зориулсан ертөнцид амьдарч байгаа эмэгтэйчүүдийг яаж ийм энэ тэнцвэргүй байдал үйлчилдэг вэ? Одоо бид нар нөгөө нэг энгийн байгаа энэ систем дээр эмэгтэйчүүдэнд гараад л ирэн штэ гэдэг юм яагаад буруу вэ гэдгийг гаргацсан. Анхны нөгөө нийгмийн шинжтэй бүр нийгэмд нь шингээж өгсөн байгаа. Нийгмийн тогтолцоонд нь шингээж өгсөн байгаа шудраг бус тэнцвэргүй байдлын тухай айгүй олон өргөн хүрээний жишээн дээр бол суйрлан гаргаж ирсэн юм ном байгаа юм. Яг ерөнхийдөө ном тэр чигээрээ дан дүүрэн жишээнүүдээр бол дүүрэн. Тэгэхээр яг илүү бас нэг иймэрхүү зөвхөн гендрийн тэгшэрх гэхээс илүү зүгээр л хүний тэгшэрхийн тухай сонирхдаг. Энэ талаар илүү дэлгэрэнгүй бас мэдхийг хүсэж байгаа. Бусад өөрөөр ном сэтгүүл иймэрхүү зүйлсийг бол уншаа гэж бодож байгаа хүмүүс байгаа бол энэ номыг би заавал уншаарай гэж зөвлөмөр байна. Энэ жагсаалт дундаас бол би хүмүүсийг заавал уншаарай гэж зөвлөх одоо топ ном нь бол энэ байгаа шүү. Гэхдээ уншихтаа авах гэхийн ухаанаар бас хандаарай гэж зөвлөе. Заавал миний бодсондоо та нар санал нийлэх албагүй. Гэхдээ энэ зүйлийг бас хараад үзчихэд айгүй гэмгүү тийм ном гэж хэлмээр байна. Тэгээд нэг сайн юмыг сонсохнаа миний бас нэг сайн найз би яг нэрийг хэлж болох хэсгийг сайн мэдэхгүй байна. Орчуулах эрхийг нь бол авцсан байгаа гэж хэлээ. Тэгэхээр бүх юм хэрэг төлөвлөж байгаа нь болох юм бол магадгүй 2021 онд багтаад энэ ном монгол хэл дээр хэвлэгдээд гарчих байх. Тэгэхээр илүү олон хүнд бол хүрнэ гэж найдаж байна. Англи хэл дээрэж гоё бичигдсэн ном орчуулгын эрхийг авсан хүнийг бодох нь монгол орчуулгын ч гэсэндээ нэлээд сайн гарах байхаа гэж би бодож байна. James Clearing Atomic Habits: An Essay and Proven Way to Build Good Habits and Break Bad Ones. Энэ номыг бол та нар алхтын сонссон байж магадгүй монгол хэл дээр хэрвээ би буруу санаагүй бол энгийн дадал гэдэг нэрээр орчуулагдаж гарсан. Маш юм богино одоо багаар аажмаар зөв дадлыг өөртөө төлөвшүүлэх, муу зуршлаасаа салах тухай юм аргачлал тактикийг зааж өгсөн айгүй тийм хэрэгцээтэй өдөр тутамдаа хэрэгжүүлэх боломжтой нэг эвтэйхэн ном шиг надад санагдсан. Тухайн үедээ ингээд бодож байхад нэг compounding habit лөө. Compounding habit гэж бодохоор яг бид нар нөгөө зээлийн хүүдэр ярьдаг штэ хуримтлагддаг хүүгээс хүү бодох гэж ярьдаг. Тэрэн шиг яг дадлаас дадал бодох гэх юм уу да compounding гэдэг үг нь орчуулвал энэ бол бид нар зарим өдрүүдэд нөгөө за өнөөдөр ячи болли маргааш ихчи тэгээд маргааш болох за нөгөөдөр ингэчийг л хойшлоод явах нь ямар аюултай вэ гэдгийг айгүй эвтэйхэн байдлаар ойлгуулад яаж ийм эвтэйхэн зөв дадлуудыг өөртөө яг суулгаж болох өнөөдөр эхлүүлсэн маш жижиг алхам хэдэн шин дараа нөгөө хүүн хоримтлагдаад ямар том зүйлд хүрч болох вэ гэдгийг бол айгүй гоё юм жишээн дээр тулгуурлан бол харуулж өгсөн. Гэтэ нэг аюултай зүйл энэ номны нэг аюултай зүйл нь уншичаад тухайн үедээ бүр амар инспирац аваад бүрсэ за яг энийг хэрэгжүүлээ ингээд тийгээд тэгж байгаа дээрээ бас яг тэрийг хэрэгжүүлж явахгүй бол бас нэг гоё юм feel good нэг гоё санагддаг тийм номнуудын нэг учраас унсныхаа дараа бас шууд хэрэгжүүлж эхлэегүй тохиолдолд зүгээр ингээд мартагдаад өнгөрчих аюултай тиймэрхүү номнуудын нэг байлээ. Ягаад гэвэл би бас өөрөө гинт дараа нь бодож ирсэн чинь бас их тэгээд номынхон ихнээс эхлээд мартаад эхэлсэн байхгүй юу. Тэгэхээр гих мэдчлэн яг өөртөө яг авахыг аваад хаяхыг хаяад гэхдээ ер нь хэрэгжүүлэх нь зүйтэй юм а гэдэг тийм майндсет буюу өөрийн тийм үзэл бодол нэг тийм сэтгэлгээгээ сэтгхүүгээ бол нэг өөрчлөх тийм замд болж хөтөлсөн айгу гоё ном байгаа. Тэгээ монгол дээр орчуулагдсан учраас бас илүү хүртээмжтэй номнуудын нэг байгаа бах. Их Британи Умард Ирландын нэгдсэн ванд улсын ерөнхий сайд дагсан Winston Churchill-ийн The Second World War гэх 6 номтой билүү 4 номтой билүү тийм бот байдаг. Тэр нь дараа нэг бол эхлээд анх 4 номтой хөвлөгдөө тэр нь 6 номтой болж
задарсан эсвэл 6 лагаар хийгээд дараа нь 4 болж нэгтгэсэн бэл аль нэг нь зэ. Тэрний Alone гэд 2 дахь ботон байдаг. Энэ дээр болохоор Winston Churchill бол яг өөрөө Их Британийг дэлхийн 2 дугаар дайны үеэр засгийн газрын удирдах явж исэн хүний тухай түүнд бол асар их мэдээлэл байдаг. Улс төрд орохоос өмнө ч гэсэндээ түүх иймэрхүү ном зохиол бичдэг байсан учраас түүний яг англи хэл одоо яг англи хэл гэдэг нь бидэртээ зүгээр юм ярих англи хэл биш шүү дээ. Илийн утга зохиолын илтгэл юм риторик хэл айгуу сайтай ерөнхий сайдуудыг нэг. Тэгэхээр тэрээр үүнийгээ ч гэсэндээ тэр чадвараа дараа нь ном болгон гаргасны Second World War бол тодорхойлогдно гэж хэлж байна. Намайг яг их сургууль сурж байхад манай багш нарын нэг цолмоо агсан бидрийг яг энэ номыг заавал уншаарай гэж хэлээд айгу зөвлөж ирснийг нь би одоо сандیں۔ Тэгээд сүүлд л ерөөхдөө яг номыг хэдийгээр нэг өөрөөр номнуудаас ингээл журнал нэрөө ч юм өөрөөр номнуудаас дэлхийн 2 дугаар дайныг судалж ингэж үзчихсэн ч гэсэндээ Winston Churchill-ийн бичсэн хувилбараар нь би бол өдийг хүртэл яг уншаагүй байсан. Sorry. Гэхдээ яг угаас айгу урт бичигдсэн болохоор айгу хитрхийн өндөр детальтай нэмээд илүү англи талаас бол харсан ном гэдгийг бас анхаарах нь зүйтэй байх. Тэгэхээр яг Alone гэсэн ботон болохоор яг энэ дэлхийн 2 дугаар дайны эхлэл үед яг ер нь бол яг энэ дайн эхлэхийн урдч нөхсөөс эхлээд дуусах хүртэл явах юм шиг. Ямар ч тач эхний ном бол бүр урдч нөхсөөс нь бол эхэлсэн байсан. Alone бол яг яаж Их Британи ганцаардж байгаа вэ гэдэг тухай илүүтэй дэлгэрэнгүй бол ярьж байсан. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны тухай илүү сонирхдаг. Энэ цагийн түүхийг сонирхдаг бол Winston Churchill-ийн энэ бот номнуудыг бол аваад үзэрэй гэж зөвлөмөр байна. Хэрвээ мэдээж энийг сонирхдаг бол. Гэхдээ энэ бол нэлээд асар цаг тийм commitment буюу тийм төвчээр шаардна. Мөн олон улсын харилцаагаар сурж байгаа хүмүүс байгаа бол харин бас энэ номыг уншиж байгаа бол илүүдэхгүй шүү. Matthew Walker-ийн Why We Sleep гэдэг номноос би бас айгүй олон зүйл сурсан. Бас яг зөв үедээ би олоод уншчихсан гэж өөрийгөө бодоод байгаа. Яагаад тэгэхээр та нар намайг Instagram дээр дагдаг бол би 2019 онд өглөө болгон яг эрт босч байгаагаа яг стори хэлбэрээр хуваалцдаг байсан. 4 цаг, 5 цагт босч байгаагаа яг тэгээд нөгөө өглөө босно гэсэн зорилгоо нөгөө habit tracker буюу нөгөө дадал мөшгөчтөр өглөө босно гэсэн зорилгоод биелүүлсэн гэдгээ тэмдэглэж байгаагаа одоо бичсэн тийм сторитой доороо хэдэн цагт боссон. Яг тэр нөгөө стори хэдэн цагт хийж ийнвэ гэдэг цагтаагаа бол нийтэлдэг байсан л да. Тэрийг дагаад үзэхээр бүр яг 4 цаг, 5 цагийн үед би бол босоод явдаг байсан. Миний хувьд яг насны хувьд дагаад үзэхэд тийм нөгөө баг залуу те бүр нэг 10 эдээ өсвөр насны биш ч гэсэндээ би бол нөгөө идэр нас руугаа ороогүй ер нь бол залуу насн дээр явж байгаа хүн. Тэгэхэд яг Why We Sleep Unlocking the Power of Sleep and Dreams гэдэг ном дээр уншиж явж яг юм нойрны талаар дэлгэрэнгүй тайлбарлахдаа бидний нойрны циклийг аюу өргөн тайлбарлаж өгч ирсэн. Баг байхад чинь тэгжсэн өсвөр наснд чинь байх чинь юм гэрийнхэн чинь үд болтол унтлаа гэл эртхэн бос гэл эмээ өвнөр чинь гэл год татал босох гэдэг татаад идэг байсан. Тэгсэн мөрсөн эмээ өвнөр өөрөөсөө ингээд 4 5 гээл босчоол эсвэл 6 мурга хамгийн оройд бол 6 гэж босдог штэ эмээ өвнөр айгүй эрт босдог тий. Тэгээд ингээд байдаг байсыг одоо санаж ин. Тэгсэн чинь яагаад тийм байдаг байсан бэ гэдэг нь угаасаа биологийн шалтгаантай байна л да. Угаасаа биологийн цаг нь бид нар залуу байхдаа баг хүүхэд байхдаа айгу эрт ингэж босдог байжгаад хойшлоод яг өсвөр насны үе рүүгээ ингээд нөгөө нойр нь хойшлоод айгу орой болтол унтдаг тийм тип рүү явж байгаад тэгээ одоо нөгөө муугаар хэлэхэд нөгөө хөвгширч эхлэхдээ цаг нь нөгөө босдог цаг нь урагшилж эхэлдэг юм байна. Босдог цаг нь ч урагшлна, унтах цаг нь ч урагшлна. Тэгэхээр нас явах хэрээр нойрны цагт өөрчлөлт ордог. Гэхдээ энэ бас яг нөгөө гарцаагүй бөгөөд хүрэлцээтэй нөхцлөөр үйлчлэлт юм байна л да. Өөрөөр хэлбэл зөвхөн нас явахын хэрээр нойрны цаг өөрчлөхөөс гадна нойрны цаг өөрчлөгдөхийн хэрээр өөрийн чинь бие махбод бас хөгшөрж эхэлдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл би өөрөө өөрийгөө хүчлээл 4 цаг 5 цагт ингээд босгоод байсан маань нэг талаасаа би өөрийгөө бие махбодын хувьд хүчилж хөгшрүүлээд байсан байгаа юм. Сонин тийм гинтийн тийм ойлголт байгаас би бас яг тэрийг уушаад хөөх нэр шаардлагагүй бол бас заавал өглөөрт босоод хэрэггүй бэрт гэж бодож ирээд би яг нөгөө амар их тэр 100 хүртэл тийм гадаа харанхуй байхад сэрдэг байсан тэр цагаасаа цаг тэр дүрмээ бас өөрчилсөн. Тэрийгээ дагаад ч гэсэндээ гайгүй амарч эхэлсэн гэж хэлж болно. Илүү залуутсан ч юм шиг надад санагдаад идэв. Миний биологийн нас ч гэсэндээ буураад эхэлсэн. Гих мэтчлэн яг юм нойртой холбоотой. Нэмээд яг нойр ямар байхад бидний нөгөө бусад амьдралын хэмнэлд яаж нөлөөлдөг вэ? Ой тогтоох, сэтгэн бодох чадварт яаж нөлөөлдөг вэ? Ялангуяа нөгөө шалгалтандаа бэлдэж байна гэл нөгөө хідэн шүн нойргүй суух нь яг үүндээ яагаад нөгөө тус болдоггүй вэ? Яагаад шалгалтаа өгчөөл дараа нь
шалгалтаа бэлдэж цээжилсэн юм орт тас юучгүй мартдаг вэ гэдгийг хүртэл энэ дээр айгүй гой тайлбарсан байгаа байхгүй. Тэгэхээр нойроо илүү ойлгоё гэж байгаа бол why we sleep гэсэн номыг заавал уншаарай. Би яг 2019 оны сүүлээр 2020 онд ямар ном унших вэ гэж та нараас одоо Instagram дээр үйл хүмүүсээс зөвлөмж авч явах нэг хүн надад энэ номыг бол зөвлөж исэн. Тэрнийхэн дагуу уншсан. Айгүй зөв шийдвэр болсон. Тэгээ бас Matthew Walker хэрвээ та нар Masterclass гэх платформыг мэддэг бол яг салбарын мэрэгчлэнүүд өөрийнхөө одоо мэддэг экспертизийнхаа тухай хичээл ордог юм платформ байдаг. Тэрэн дээр яг Matthew Walker яг нойрны талаар бас хичээл сүлд оруулсан байсныг хайлт харж илаа. Би тэгэхээр тэрийг нь бас удахгүй бас нөхөж үзье даа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ бол бас яг уншаарай гэж зөвлөх гой ном байлээ. Энэ онд би Michael Greger-ийн 2 номыг уншиж дуусгасан. 3 дахьыг нь бол эхлүүлчихсэн явж байгаа. Тэгэхээр эхнийх нь яг намайг Michael Greger-тэй танилцуулсан ном нь бол How Not to Die. Тэг яаж өхгүй байх вэ? Айгу марзан гарч ил та. Тэгээд discover the food scientifically proven to prevent and reverse diseases буюу за альва өвчнөөс уурсан сэргийлэх зарим өвчлөлийг ухраах нөлөөг үзүүлдэг шинжлэх ухаанаар батлагдсан хоол хүнс гэсэн агуулмжтай. Тэгэхээр яг номын тавил одоо яг бүтцэн нь бол How Not to Die буюу за яг зохиогч бол өөрөө анагаахын шинжлэх ухааны эмч мэрэгжилтэй хүн MD medical doctor гэж явдаг тийм хүн. Тэгээд Америкийн нэгдсэн улсад өөрөө байрладаг учраас яг Америкийн нэгдсэн улсад нас барж байгаа хүмүүсийн одоо ямар шалтгаан, ямар өвчлөлийн улмаас хамгийн ихээр нас барж байна вэ гэдгийг тоогоор нөр эренблэн жагсаагаад хамгийн олноос нь хамгийн цөөн рүү нь жагсаагаад тэгээ хамгийн ихэнд байгаа өвчнөөс нь эхлээд яаж тэр өвчнөр одоо нас барахгүй байх вэ? Тэр өвчнийг яаж хүнсээр дамжуулан эмчлэх вэ? Яаж урьсан сэргийлэх вэ гэдгийг болоо тайлбарлсан тийм сонирхолтой бүтцтэй ном байгаа юм. Тэр бүлэгчилсэн байдал нь яг иймэрхүү өвчнөөс өөрийгөө урьсан сэргийлэх байдлаар бол гаргаад ирсэн. Тэгээ бид яг энэ номноос эхлээд би яг миний хүнстэй харилцаа нь бол өөрчлөлт орсон. Өнөөдөр би өөрийгөө яг хүнсний аягүй сайн мэдлэгтэй nutritionist гэж бол хэлэхгүй л дээ. Гэхдээ би яг нөгөө эрүүл хооллолт гэдэг агагийн одоо яг юуг эрүүл хооллолт гэдэг байгаа юм бэ гэдгийг бол энэ номны ачаарыг шууд утгаараа одоо бүрэн утгаараа ойлгосон. Өөрийнхөө эрүүл мэндэд нэг ерөнхий утгаар нь анхаарах яг тийм замналыг бол эхлүүлсэн гэж хэлж бол миний нөгөө 90 хоногийн чаленж гэсэндээ бас эхэлж ирсэн энтэй бол холбоотой гэж бол хэлж болно. Тэгэхээр хэрвээ энэ сонирхолтой санагдаж байгаа бол яг хүнсний агуулгаар яг мэрэгжлийн хүний одоо яг өөр би жоохон буруу энэ бас сонсож магадгүй яг бусад өөр мэрэгжлийн бус хүмүүсээс хүнсний талаар мэдээлэл олж авахын оронд яг юм хоол зүгээр мэрэгсэн эрүүл мэндийг анагаах ухааны мэрэгжилтэй эмчийн бичсэн энэ ном болоод хамгийн ашигтай санагдсан. Тэгэхээр хэрвээ энэ талаар илүү дэлгэрэнгүй мэдлэгтэй болох гээд өөрийнхөө тархийг илүү сайн цэнэглэе гэж байгаа бол би Michael Greger-ийн энэ How Not to Die гэдэг номыг бол заавал уншаарай гэж бол зөвлөмөр байна. Дараагийн Chip Heath and Dan Heath-ийн Made to Stick. Why some ideas survive and others die. Гашгаас нарахад бол ойлгомжтой байх. Энэ бол маркетинг зориулсан ном. Зарим одоо санаа яагаад нэг юм наалдацтай sticky гэж хэлээд байгаа. Ийм наалддаг, зарим нь яагаад наалддаггүй вэ? Та нар нөгөө Kleenex-ийн реклам хүмүүсийн санаанд яаж сайн үлдсэн бэ гэдгийг санаж байгаа шүү. Kleenex Mongolia яри Тониканагийн хийжсэн рекламууд. Гэх мэт яг иймэрхүү маркетингийн санаанууд яаж ингэж ямар нь үлддэг, ямар нь болдггүй вэ гэдгийг нэлээд бас шинжлэх ухаанч байдлаар салбарын мэрэгжилтнүүд нь бас тайлбарлаж өгсөн байгаа юм. Би нэг яг маркетингаар бичигдсэн хамгийн сайн ном мөн үү гэвэл мөн гэж одоо хэлэхгүй. Гэхдээ зүгээр энэ чиглэлд бичигдсэн номнуудыг уншаад байхад айгүй эвтэйхэн те яг тухайн үеийн зах зээлийн нөхцөл байдлыг бас ойлгоход зохимжтой тиймэрхүү контентууд гарч ирдэг учраас би яг иймэрхүү гоё номнуудыг бол байрч авч уншаад байдаг. Тэгэхээр энэ бол нэг idea буюу яг санаан дээр нь чиглэсэн яаж тэр санааг нөгөө sticky байлгах вэ? Яаж тийм наалтангатай байлгах вэ те? Санаа яг тусна гэх юм уу? Тэр санааг яг яаж тусгадаг байх вэ? Тэгээд сайн тусны жишээ, сайн тусаагүй жишээ яагаад вэ гэдгийг тайлбарлсан ном байлээ. Тэгэхээр маркетингийн мэрэгчлэтнүүд бол номын сандаа бол нэмчихэд бас боломжтой номнуудын нэг баг. Гэхдээ хэвлэгцэн он сар өдрийг нь бодоод үзэхдээ бас магадгүй хитрхи оройтсон ч байж болох юм. Өөрөөсөө шийдвэрээ гаргах нь үз. Whitney Cummings I'm Fine and Other Lies. Би Netflix дээр нөгөө stand-up comedy айгу үзэх дуртай байхгүй. Би өөр анханасаа л тийм stand-up комикуудыг англи дээр үзэхийг дуртай байсан. Тэгээ нэг ялангуяа би Netflix-ээс бүх нөгөө эмэгтэй комикуудын спешиалуудыг дандаа түүж авч үздэг л дээ. Ер нь бүгдийг нь айгу тийм смарт гоё ухаалаг тийм stand-up-ууд бол байгаад байдаг. Тэр дундаа яг Whitney Cummings-ийн хэрвээ би буруу санаагүй бол 2 ч спешиал энэ дотор байгаа. Нилээ хэдэн жилийн зайтай.
аль нь аюу гой санагдсан. Амар ухаантай заяа. Зөвхөн нөгөө stand up comedy хийгээд хас гадна давхар нөгөө телевизийн салбар руу ороод нийгмийн шоунуудын ард ажиллаад бас нөгөө бичдэг нэг script writer буюу яг юм нөгөө онгоонуудыг нь бичдэг, зохиолыг нь бичдэг тийм ажил дээр бас ажиллаад явж байсан учраас энэ салбарынхаа талаар айгүй мэдлэгтэй олон жил ажилласан тийм залуу биш тийм комикуудын нэг. Тэгээд яг өөрөө подкаст ч гэсэн нэхэд YouTube дээр бол байгаа ямар ч good for you гэдэг нэртэй байлаа. Тэгээд яг өөрийнх нь ярьж байгаа тэр жоокууд, тэр нөгөө онгоол гида тэр нөгөө хошин юмнууд нь надад айгу гоё хурш тусдаг байхгүй. Би тэдэрт нь айгу дуртай болохоор бас яг өрөөд дэмжиж гэж бодоод өөрийнх нь намтрыг бас барьж авч уншлаа. Тэгээд тэр нь бол I'm fine and otherwise. Комикууд дандаа хэлдэг л дээ. Хизээч инээдэм одоо stand up комик болсон хүмүүс тийм эрүүл гэж тодорхойлж болох үс хүүхэд настай байгаагүй. Ер нь ямар л олигтой байсан болоод stand up comic болох вэ гэсэн тийм өнцгөөс аюух ярьдаг л та. Тэр нь ч гэсэндээ яг Whitney Cummings-ийн намтар дээрээс нь харагдаж илээ. Тэгэхээр яг энэ салбартаа аюу амжилт гаргасан мундаг явж байгаа эмэгтэй комикийн намтрыг бас сонсох юм бол энэ ном руу орж болох юм. Гэхдээ би төрүүлээд хэрвээ та нар Netflix-ийн хаягтай бол Whitney Cummings-ийн 2 тэр stand up show-ыг олоод үзчихээрэй гэж зөвлөмөр байна. Хэрвээ тэдэрнэ таалагдах юм бол магадгүй өршүүлээд энэ ном руу ороорой. Би зүгээр нөгөө Whitney Cummings дуртай болохоор энэ ном руу яваад орцсон. Ягаад дуртай хүмүүсийнхаа намтрыг илүү дэлгэрэнгүй уншчихгүй гэж тэ. За Michael Greger-ийн бичсэн номнуудаас миний уншсан 2 дахь ном бол How Not to Diet. Өмнөх ном буюу How Not to Die байсан бол ард нь T үсэг тавиад зүгээр яаж дэглэм барихгүй байх ёстой вэ гэсэн агуулгыг өгсөн байна. Яг тийм тогтвортой хизээч одоо алдагдахгүй эргэж жин нэмдэггүйгээр жингээ хэрхэн хасах вэ гэдэг агуулгыг үнэлэн дээр хүндсэн байна. Яг энэ бол яг гарчаасаа харахад яг хэрвээ энд зорилгод нийцсэн хүмүүс байгаа бол шууд энэ номыг би нэг илүү рекламад авах шаардлага бол байгаа гэж бодохгүй байна. Эндээс миний яг өөртөө шууд сурч авсан одоо яг байнгын хэрэгжүүлж байгаа нэг зүйл бол би ketogenic diet-ийг барьдаггүй. Би кетог ерөөсөө барихгүй байгаа. Тэгэхээр ketogenic diet гэдэг дараа нөгөөний keto diet гэдэг одоо товшоод ингэж явцсан байгаа диет нь өөрөө яг үүндээ хүний бие махбодод бас яг шууд тийм сайн үг өлүүгүй бүх өвчнийг ангаачаад байгаа юм шиг л заримдаа нэг талаас үлгэр зөхөөж яриад байгаа юм шиг санагддیں۔ За нэг keto бариад бид чинь сайнаар нөлөөлөд явж байгаа хүмүүс байгаа болвол yes fine болж ийн баяр үргээ. Надад зүгээр тохирохгүйсэн байхгүй юу? Би тэгээ яагаад тохирохгүй байгаа юм бол гэдгийг гайхаад яагаад болохгүй байгаа гэдгийг учрыг нь олохгүй байжгаад энэ номон дээрс би яагаад надад тохирохгүй байгаа юм бэ гэдгийг нь бол ойлгосон. Яг үсэ ketogenic diet чинь яг хүмүүсийн ийм нөгөө жин хасах диет гэхээсээ илүү одоо бид нар нөгөө элэний дутагдaltaй ч юм уу бөөрийн дутагдaltaй хүмүүс эмчнэр өөр тийм хоолны жоор тийм хориг тийм дүрм тавьж өгдөг штэ. Тийм маягийн одоо хоолны дэглэм байгаа байхгүй юу? Тэгээ тэр нь дагаад яг зүгээр дам нөлөө нь магадгүй кетозис руу орж морж ирдэг учраас зарим хүмүүс тэр нөгөө бие махбодд тохирдгүй хүмүүс нь тохирдгүй. Тэгээ кетогеник диетийг яг урт хугацаанд бас барих юм бол энэ нь хэрвээ би андуураг бол нэг бол илэгний, нэг бол бөөрийн аль нэг дотрын эртнээс аль нэгнийх нь дутагдалд хүргэх аюултай шүү гэдгийг бол Michael Greger энэ номондоо бол багтааж өгсөн байсан. Тэгээ дахин сануулбал Michael Greger өөрөө MD буюу medical doctor, анаахын шинжилгээ ухааны эмч мэргэжилтэй учраас би энэ хүний нөгөө нэг бичсэн байгаа зүйлд нь бол илүү сайн итгэж тэр мэдээллийг нь өөртөө тусгаж авсан юм. Тэгэхээр хэрвээ энэ сонирхолтой байгаа бол тэр сэдв рүү орж үзээрэй. Бас аюу хөгжөлтэй эвтэйхэн уншихад амархан байдлаар бичигдсэн ном байлаа. За эндээс эхлээд миний нөгөө дотор хүн рүүгээ өнгийж харах аялал жоохон эрчтэй, хүчтэй болж ирсэн. Brené Brown-ийн номнуудаас өмнө та нар зарим нөгөө TED Talk-ыг нь үзсэн байж магадгүй бүр ингээ viral болоод амар явж исэн. Тэрийг ч гэсэндээ энэ номон дээр бичсэн байсан л да Daring Greatly гэдэг хэрвээ би андуураг бол яг ихнийх нь хамгийн бестселлер болж исэн алдартай номнуудынх нь нэг How Courage to be Vulnerable Transforms the Way We Live, Love, Parents and Lead. Хүн өөрийгөө нөгөө vulnerable гэхээр нөгөө эмзэг гэж л тодорхойлно л да. Санаа нь эмзэг бай гэж хэлэх гээд байгаа юм биш. Зүгээр хүмүүс өөрийгөө харуулахгүйгээд нөгөө босгоцсон байгаа ханаа ингэж нурааж тэг яг өөрийгөө ингэж илчилж им ил тоод яг юм хүн шиг байх нь яаж бидрийг ингэж амжилтанд хүргэж ийн, яаж н амьдрал одоо гэр бүл эцэг их байх те хайр энэнд яаж нөлөөл одоо сайнаар нөлөөлж чадах вэ гэдгийг бол хүндсэн тийм чиглэлийн ном бол энэ байсан. Өөрөө нөгөө
судлаач гэж өөрийгөө тодорхойлдог ч угсаа судлаач. Yes. PhD-тэйгээ яг хийдэг судалгаа нь бол яг ийм чанарын шинжилгээ хийгддэг. Empiric гэхээс илүү чанарын хүмүүстэй ярилцаж хийдэг qualitative research хийдэг хүн байгаа даа. Тэгэхээр хүмүүсийн судалдаг гол субъект нь бол vulnerability буюу хүмүүсийн одоо ийм эмзэг байдал. Тэгэхээр яг иймэрхүү бусдын юм түүхийг уншаад ингээд ороод эхлэхээр би яг өөрийнхөө талаар айгүй олж мэдэж эхэлсэн л дээ. Бас яг нэг талаасаа айгүй зөрөгтэй болж эхэлсэн. Яагаад ч тэгээд daring greatly гэдэг нь яг өөрөө бас юм vulnerable байх, өөрийнхөө тэр эмзэг байдлыг хүмүүст харуулах чинь өөрөө яагаад бас айгүй зөрөгтэй үйлдэл вэ гэдэг айгүй гой харагдаж эхэлж байгаа юм. Мэдээж хэрэг энэ номыг шүүмжлэх зүйлд гарч ирэхгүй л яах вэ? Гэхдээ тэр утгаараа бас заавал нөгөө хитрхи төмөр хадагтай байгаад байх хэрэггүй юм шүү гэдгийг бас эргүүлж нэг ойлгуулах гой ном болсон юм шиг надад санагдсан. Тэгэхээр Brené Brown-ы нэг л номыг унших хэрэг боломж байх юм бол энэ Daring Greatly-г бол уншаарай гэж зөвлөмөр байна. YouTube дээр миний айгүй удаан дагж байгаа нэг YouTuber байдаг нь Janum. Janum яг өөрийнхөө уншсан номнуудын зөвлөмжүүд дундаа яг энэ номын тухай хүндсэн байсан байхгүй. Seven Husbands of Evelyn Hugo гэдэг. Би тэгээд өөрөө тэрийг айгүй гоё ном гэж ярьжсэн болохоор би өөрийнхөө нөгөө Goodreads дээр to read буюу одоо унших номынхаа жагсаалтанд оруулсан байж байгаад энэ жил яг одоо унших боломж нь гараад иргүүлээд уншаад үтсэн. Энийг одоогийн байдлаар энэ номн дээр одоо энэ жагсаалтад орж ирж байгаа хамгийн ихний одоо fiction ном гэх юм уу? Зөгнөлт зохиол, уран зохиолын ном. Бус нь бол дандаа уран зохиолын бус те баримтат номнууд бол байгаад байсан. Яг тэгээ уншихад айгүй эвтэйгэн юм байлээ. Нөгөө миний өмнө уншиж исэн нөгөө уран зохиолын номнууд бол ихэвчлэн би нөгөө өсвөр насны байхдаа нөгөө YA гэдэг young adult баямагийн номнуудыг уншиж исэн. Дараа илүү юм насанд хүрсэн хүний уран зохиолын номнууд бол уншаад явах бас гоё юм байлээ. Айгүй тийм 1900 одоо Холливуудын нөгөө алтан үе гэж нэрлэдэг байдаг Starlets гэл нөгөө нэг одоо хар цагаан кинон дээр айгүй гоё эмэгтэйчүүдийн ингээл нэг тийм одууд байсан тийм үеийн жүжигчдийн нэг нь энэ Evelyn Hugo юм байна л да. Жинхэнэ хүн биш шүү. Зүгээр зарим тэр хүмүүс дээр суйрлан гаргаж ирсэн. Тэгээ тэр хүн өөрийнхөө намтрыг бичүүлж байгаа тухай өөрийнхөө 7 нөхрийнхөө одоо тухай ингэж дамнаж ингэж гэрэлтүүдийнхээ хооронд дамнасан юмыг одоо өөрийн намтрыг бичиж байгаа хүнд ярьж ингэж өгүүлж байгаа хэлбэрээр энэ ном бичигдсэн. Тэгэхээр нэг тиймэрхүү жоохон classy, тийм нэг glamour, тэг гоё тийм Холливуудын юм сонсмор гэдэг тэгтэй бас яг орчин үеийг бас холбосон иймэрхүү зүйлийг одоо уншмаар санагдах юм бол энэ номыг бол зөвлөмөр. Би яагаад Janum-д энэ ном таалагдсан бэ гэдгийг бол айгүй ойлгосон. Надад ч энэ ном таалагдсан. Хүн болгон таалагдах албагүй зүгээр айгүй сонирхолтой уран зохиолын тийм сүүлийн үед уншаагүй гоё номнуудын нэг байлаа. Хүн болгоныг уншаарай гэж зөвлөх үгүй. Сонирхол татах юм бол магадгүй орч үзэж болох юм. Brené Brown-ы ганцхан ном уншаад ерөөхдөө зогсно гэж байдгүй юм бэлээ. Би яг түүний бичсэн дараагийн ном болохыг Dare to Lead, Brave Work, Tough Conversation, Whole Hearts гэдэг юм лидерүүдэд манлайлагч нарт зориулсан одоо ном хувилбарна гэж хэлэх юм уу. Daring Greatly зүгээр яг хүмүүсийн хувь хүмүүс хоорондын найз нөхдийн гэр бүлийнхэн хооронд ингээ бие биендээ ийм зүрх сэтгэлээ нээх тийм тэр нөгөө босгосон ханаа нураах талаар илүү байсан бол энэ яг ажил мэргэжлийн орчинд яг мэргэжлийн орчинд ажлын байран дээр ялангуяа нөгөө өөр хүмүүстэй хамтран ажилладаг тэр дундаа өөрийнхөө багийнхныг удирддаг дэмжих хэмжээний менежерүүдийн төвшөнд ажиллаж байгаа хүмүүс айгүй зохимжтой ном байна да гэж харсан. Энэ дээр нэг хүндчихсэн нэг хоёр янзын зүйл байсан л нэг нь Daring leadership, нөгөөх нь armored leadership гэсэн хоёр зүйлийн харьцааг айгүй сайн гаргаж одоо их нэлээд онцолж ярьж байсан. Daring leadership гэдэг нь яг өөрийнх нь одоо дэвшүүлж байгаа илүү бас нээлттэй тэр ханаа буулгасан манлайлах чадвар, манлайлах замналыг хэв маягийг үндсэн бол armored leadership гэхээр утгаасаа ойлгомжтой бамбай барьсан одоо удирдлага гэсэн үг яг өөрийгөө хамгаалсан юм хаалттай битүү тим leadership-ийн тухай. Тэгээ энэ номыг уншаад явж байхад би бас яг өөрийнхөө гаргаж исэн алдаанууд тэднийг айгүй их яг эргэж сансан. За яг энэ дээр нэг иймэрхүү буруу юм бас нэрээ болсон юм биш үү? Энийг би яг яаж одоо удирдсан бол яаж одоо зохицуулах боломжтой байсан бэ гэдгээ яг энэ номыг уншиж байхдаа нэрээ тийм байж шүү гэж нэг эргэж харах зүйлсүүд бол гарч ирж исэн. Тэгэхээр магадгүй энэ номыг уншаад одоо хүмүүсийн гаргадаг шиг бас миний гаргасан шиг тийм алдаануудыг гарахаас урьдчилан сэргийлж болох юм эсвэл магадгүй алдаанаасаа суралцахад ч бас энэ тусалж магадгүй юм. Тэгэхээр дунд чатны менежерүүдээс дээш албан тушаал дээр байгаа
анхан одоо шатны биш те ямар нэг хүнч бай удирддаг, нэг хүнч бай супервайз хийдэг тийм менежмент төвшөнд ажиллаж байгаа хүмүүс байгаа бол энийг бас уншаад үзчихээрэй гэж бас зөвлөмөрөө. Нэг ялангуяа илүү нөгөө барууны соёл нэвтэрч байгаа. Тэгээ магадгүй стартап culture бас нэвтэрч байгаа. Энэ үед иймэрхүү тийм нөгөө барууны менежментийн соёлын оруулж ирж байгаа тийм компанид ажиллаж байгаа, тийм орчинд ажиллаж байгаа хүмүүс бол айгүй зохимжтой байх ба. Тэгээд зөвхөн одоо компаниуд ч гэлтгүй ер нь бас иймэрхүү удирдлагын хэв маяг бас төрийн байгууллагууд гэсэн орж ирэхэд ер нь илүүтэхгүй л дээ. Тийм тэгэхээр яг тэр төвшөнд ажиллаж байгаа хүмүүс байгаа бол Brené Brown-ийн номыг уншаарай гэж зөвлөмөр байна. Meek Viking. Би нэрийг яг юу гэж уншихыг бас мэдэхгүй байна. Little Book of Hygge. Иймэрхүү байдлаар дууддаг. Danish Secrets to Happy Living. Та нар харж исэн бол нөгөө дэлхийн хамгийн аз жаргалтай улс ямар улс вэ гэж нэг жагсаалууд Happiness Index гэх аз жаргалын индекс гэл гараад идэг штэ. Тэрэн дээр Дани улс дандаа нэгт ороод идэг үлээ, хоёрт яваад идэг үлээ, дандаа нэг тэргүүлээд идэг. Яг тэрэн дээр сэдвүүлсэн яагаад даничууд ийм аз жаргалтай ийм гоё юм байгаад идэх юм бэ гэдгийг нөгөө хүндсэн юм одоо ном байгаа юм. Тэгэхээр яг Данийн өөрсдийнх нь соёлд нь шингэсэн юм нэг Hygge гэдэг зүйл нь сүүл нэг Улаанбаатар паспортын айгу хөөрхөн орчуулсан байсан. Дулаан мэдрэмж гэдэг. Дулаан. Дайнд ч үгүй айгуух тийм нэг харанхуу ер нь нойтон те тиймэрхүү байдаг үед ингээ гоё ингээд халуун кофе уугаад ноосн цамц хөнжил тавиад гал ингэж асаагаад тийм нэг тухтай орчроо гэж ордог тийм бидний юм олон үгээр тайлбарлаад байгаа болохоос тэдний соёлд бол алхины ганцхан үгээр илэрхийлэгдсэн байдаг. Тэр нь Hygge. Тэгээд тийм ном юм бэлээ. За одоо шүүмжлэлийн хэсэг рүү оръё. Яг Hygge гэдгийн талаар айгүй гоё тайлбарсан ч гэсэн энэ айгүй богинохон ном, асар богинохон ном. Тэгвэл би энийг номыг одоо уншиж дуусгах гэж одоо хэдэн сарч уншсан. Ерөөсөө явж өгөөгүй. Тэгвэл яг арай хийж уншиж дуусгаад эргээд харах нэ заавал бүтэн хэмжээний ном байгаад ах шаардлагагүй зүйл байсан юм шиг марлаа битсэн байсан баха. Бас яг энийг ном байхгүй зүгээр нэг гоё блог пост байхад л хангалттай зүйл байлаа гэх. Тэгээ бодсон чи яг ер нь тийм байж шүү дээ гэж бодогцсон. Тэгэхээр тиймэрхүү зүйл. Тэгэхээр нэг юм соёлын өөрөөр соёлын юм зүйлийн тухай юм яагаад хөндөж авч уншиж болохгүй гэж бодоод үзсэн. Гэтэ би нэг хүн болоо заавал уншаарай гэж бол зөвлөхгүй. Зөвөр Hygge гэд Google дээр хайз үзээд ямар учиртай ингэсэн зүйлээр нэг богинохон жинхэнэ утгаараа тэр блог пост нь болоод уншичвал зүгээр байх ба. Тэгэхээр энийг уншиж цагаа алдах хэрэггүй. За Amir Levine, Rachel Heller хоёрын Attached. Энэ номыг түрүүний Whitney Cummings-ийн зөвлөснөөр бол би уншсан. Өөрийнх нь ном дотор байсан л attachment буюу би хүмүүс одоо холбоо гэж нэг орчуулах юм уу да. Холбогдох хүмүүс би хоорондынхоо харилцаа одоо тэр харилцаа хэр амжилттай байх вэ гэдэг зэрэг зүйл нь хүмүүсийн тийм бусад хүнтэй холбогддог хэм маягаас хамаардаг. Attachment style гэж нэг хэлээд байгаа. Зарим нь болохоор шууд очиж аваад барьж аваад наалтчдаг салдгүй, зарим нь ерөөсө хүнтэй холбогдож өгдөггүй ганцаараа ингээл яваад байдаг тийм жоохон хүүтэн хүндий гэж гэдэг штэ. Тиймэрхүү хэм маягуудыг яг ингээд судлаад яг тус нь ингээд ийм стилтэй ийм хүмүүс байна гэдэг. Англиад ингээд шинжлэх ухаанч байдлаар тайлбарлаад ийм болгоод өгөнгүүт тэрийг уншаад ийм учиртай юм биш гэж нэг ойлгоход айгүй өвтэйхэн болсон. Мэдээж амьдралын ухаанаараа бол энэ учрыг бол хүмүүс аль хэдийн олоод авцсан л байх угаасаа байдаг зүйл. Нэг огт тийм өмнө нь байгаагүй зүйл бол биш. Ер нь нийгмийн шинжлэх ухаанд хөндөгдөж байгаа, судалж байгаа зүйл бол хизээч цоо шин зүйл бол байдаггүй шүү дээ. Гэхдээ миний хувьд ингээд судлаад, англиад ийм эрдэм шинжилгээний ажил болгож хэвлүүлж байгаа. Дараа нь өөрчлөөд бүрэн хэмжээний ном болгоод гаргацсан байдлаар уншаад яг ойлгох надад яг нэг талаас яг цаг хэмндэг, илүү ойлгомжтой байдаг зүйлсийн нэг. Тэгэхээр над чиг тийм яг орчин тойрноо тэгж амархан эвтэйхэн мэдэрдэг биш. Хүмүүсийн хувьд бол иймэрхүү ном уншиж үзээд ийм юм биш гэдэг яг эргэн тойрныгоо хүмүүсийг илүү ойлгох. Тэгээд цаашаад бүр илүү ач холбогдолтой өөрийгөө ойлгох. Тэгээд магадгүй өөрийнхөө тэр хэв маягийг загсъя гэж бодож байгаа бол өөрчлөе гэж бодож байгаа бол мэдээ заавал өөрчлөх албагүй шүү дээ. Өөрчлөхөөр хэрвээ шийдсэн бол яаж хийвэл ямар амжилттай байх вэ? Яаж хийвэл яг хүссэн тэр үр дүн рүүгээ авах магадлал чи өндөр байх вэ? Зэрэгийг бол иймэрхүү ном дээрээс бол авдаг гэж боддог. Тэгэхээр миний бодлоор бол энэ ном бас арай тийм харьцангуй ажгүй ойлголтыг өгсөн ном. Гэхдээ цоо шин бол зүйл бол мэдээж хэрэг биш. Гэхдээ надад бол уншихад айгүй insightful буюу айгүй тийм юм ойлгуулсан номнуудын нэг байсан. Тэгэхээр энэ сонирхолтой байх юм бол attachment-ийг бол уншираа гэж зөвлөе.
Чадра балын лодоо дамбын тонголог тамир роман. Энэ дэр олон юм яриад яг ихэнх нь бүгдээрээ бол үзсэн одоо уншсан ч байдаг киногийн ч үзсэн хүмүүс байдаг бах. Тонголог тамир яагаад 100-ны шилдэг роман гэж нэрлэдэг вэ гэдэг бол угаасаа аргачихгүй яг Монгол ахуйг айгүй сайн тайлбарлаж айгүй тийм өргөн дэлгэр утгаар нь одоо гоё өгүүлсэн утга зохиолд бол буулгаж чадсан роман учраас их сонирхолтой байдаг юм байна да гэж юу бодох бах. Нин ялангуяа хэрвээ миний сувгийг үздэг хүмүүсийн тухайд бол насны хувьд бас надтай илүү ойролцоо ихэнх нь одоо 25-аас 34 насных нь байгаа. Араас нь 18-аас 24 насных нь болоод жагсаж ирж идэг. Тэгэхээр илүү энэ залуу үеийнхэнд ялангуяа юм хотшсон тий одоо бид ярьцангуй космо хүн штэ. Ийм хүмүүс ингээ үзэж байгаа тохиолдлыг Монгол ахуугаа мартах ч биш баг анханасаа баг сураагүй тий мэдэхгүй байх тохиолдлууд асар их байдаг учраас хизээч бас эннийхээ талаар суралцаж мэдэх ойлгоход айгүй туслах зүйлсийн нэг нь ийм төрлийн одоо хуучны гоё юм романууд байдаг. Яг энэ утгаараа надад энэ Чадра балын лодоо дамбын тонголог тамир роман бол маш их одоо таалагддаг. Хүн болгон заавал уншаарай гэж зөвлөх ёстой номнуудын нэг. Угаасаа архитектийн уншсан байгаа хүн бол энэ хэсгийг алгасчнээс заавал надаар энийг дахин хэлээд авах шаардлагагүй баг. Тэгвэл хэрвээ энэ видеог үзэж байгаа бүр залуу 18 нас хүртэлх ч юм уу залуучууд байгаа бол би та нарыг энэ номыг заавал уншаарай гэж зөвлөмөр байна. Энэ романыг зөвхөн цаасан дээр одоо хэвлээд гаргацсан байж дараа нь бас аудио CD хэлбэрээр бол гаргачихсан байдаг. Би яг аудио CD хэлбэрээр нь сонсч байсан учраас айгүй одоо эвтэйгэн хурдан унширт харьцангуй хурдан унширт дуусгасан 2 боттой юм роман байдаг. Нэг ялангуяа нэгдүгээр бот бол асар чухал хэсэг. Яг энэ дээр яг Монголын ахуйг бол айгүй өргөн дэлгэр бүрэн утгаар нь бол хөндөж одоо хүүрэнсэн. Хоёрдугаар бот руу бол яг энэ одоо романы хэвлэгдэж гарч байсан цаг хугацаа тухайн цаг үеэсээ болоод нэлээд үзэл суртал шингэсэн байдгаа гэдгийг бас санаарай. Тэрэн дээрс тааруулж бас энэ номыг уншиж байхдаа өөрөө тийм нөгөө critical thinking гэдэг л шүүмжтэй хандах байдлаар илүү уншиж одоо бичигдсэн болгоныг үнэн гэж хүлээж авахаар биш зүгээр яг ямар зохиогч юуг өгүүлэх гэдэг нь яагаад энэ хэсгийг оруулав. За тэгээ цаана юу өрнөд байна вэ гэдэг зүйлийг бас юм ажингуй байдлаар уншуул бас айгүй зохимжтой. Тэрийг бол одоо нэг хүмүүс намайг дэмий юм хэллээ гэж бол энэ дээр бол хэлэхгүй байх. Тэгээ энэ дээр кинон дээр нь ч гэсэн дараа нэг айгүй тод хэлэгдэж хүмүүсийн санаанд үлдсэн нэг мөр байдаг л да. Номон дотроо нөгөө хорвоо чи хүний зовлон те хорвоо чи хүний зовлонд цадах болоогүй юу гэх. Тэгээ яг энэ номыг уншаад яг үнэндээ ингээ миний бодлоор илүү зөв гэж яшин зүгээр илүү тохиромжтой байсан мөрн хорвоо чи эмэгтэй хүний зовлонд цадах болоогүй юу байх вэжтэй гэж боддог. Яг энэ мөрийг яг хэлж исэн үед бол яг энэ айгүй үнэн байсан. Тамирлуу алхаж орж идэг нэг хэсэг дээр л энийг хэлдэг юм л та. Яг энэ бол яг зүрх зүсээл явдаг тийм айгүй хэцүү тийм одоо мөр гэхдээ асар үнэн аюух зүрхэнд хүрсэн тийм мөр байсан. Уншсан хүмүүс бол бүгдийг нэг санаж байгаа. Гэтэ харамсалтай нь яг энэ мөр дээр одоо яг тэгж хүний сэтгэлд хүрсэн зүйл дараа нь 2 дугаар бот дээрээ жоохон өгөөсгөгддөг л дээ. Тэр голд ордог хүнтэй холбоотойгоор би бол тэрийг бас гарч ирээгүй байсан бол гэж бодох үе надаа би. Гэтэ яг нэгэнд энэ бол бас үзэл сурталтай холбоотой ийм зүйл хийх шаардлага бол байсан гэдэг нь гарцаагүй тухайн үедээ. Тийм ээ. Гэхдээ за энэ одоо бүр ингээд үг олдож өхөр холтох нь үзээрэй. Киног нь үзээрэй, номыг уншаарай. Хизэж уншиж байгаагүй бол заавал уншаарай гэж зөвлөмөр байна. Урт нөгөө надад аудио CD хувилбараараа энэ жил олдсныг нэшгүй би. Аудио CD-нээс нь аудио ном хэлбэрлүү. Одоо M4B гээд iPhone утасны аудио ном хувилбарлуу хөрвүүлж авч байгаа. Тэгээд өөрийнхөө утсан дээр сонссон. За яг ижил хэлбэрээр уншсан бас нэг ном бол Түүхч Үлзий баярын монголчууд цахим түүх гэдэг аудио түүх. Анхнаасаа угаасаа ном хэлбэрээр бичигдээгүй миний ойлгож байгаагаар тэгээд угаасаа яг өөрөө Түүхч Үлзий баяр өөрөө яг монголчуудын түүхийг өгүүлэх байдлаар түүхийг хөрөнс одоо өгүүлсэн байдаг л та. Хожим нь өөрөө бас яг архивын улсын төв архивыг бас удирдах гэсэн яг энэ түүх
Гэхдээ нэлээд олбогдсон бас хүн. Би яг үлзээр түүхчийн талаар бас яг тийм өөрөө бас амар сайн мэдээлэлтэй хүн биш учраас бас энийг түүний өөрөө ямар хүн бэ гэдэг агуулгаас нь хөндөд явах. Гэхдээ би бас нөгөө Болортвэгийн хийсэн 2 сурвалжлага байдаг. Түүхээ худалдсан түүхчид гэдэг. Тэр 2 сурвалжлагыг видеодоор тайлбарлах холбож 90 сурвалжлагын нэг юм сурвалжлага материал байдаг. Тэрийг бас юутэйчсэн үзэх хэрэгтэй юм шиг санагдсан. За тэр яах вэ? Гол юм руугаа ороход яг үлзээр түүхч бас яг номныхоо ихэнд нөгөө оршил хэсэг дээр өөрөө өгүүлсэн байсан л да. Энэ өөрөө ярьж байгаа өөрийнх нь судалж олж мэдсэн зүйлсүүдийг өгүүлж байгаа учраас энэ дотроо өөрийнх нь нөгөө үзэл бодол энэ дээр аюух гүн шингэсэн байгаа шүү. Тийм учраас нэг гоё хэрэгэлсэн мэрэгэн дүүнер энэнийг авахын авч хаяхын хаяж тунгааж аваарэ гэж зөвлөж байсан. Тэгж хийсэн айгу одоо таалагдсан. Анхнаасаа нөгөө миний хэлж байгаа юм болгон үнэн гэсэн үг биш шүү. Нөгөө хувь хүний үзэл шингэсэн гэдгийг ойлгоорой гэдгийг хэлсэн нь бол таалагдсан. Яагаад тэгэхээр номын эхний одоо цахим түүхийн эхний хэсэгт бол Монголын нэг эртний түүхээс эхэлж ингэж явж байгаа ч гэсэндээ сүүлийн одоо хэсэг бол нэлээд их хэсэг нь бол Монгол улсын нэг шинэ үеийн түүх рүү айгүйх хугацааг бол өнгөрүүлсэн. Ялангуяа 20 дугаар зууны эхнээс эхлээд одоо нэг шинэ үеийн ардчилсан хувьсгал гарсны дараах үе рүү ч гэсэндээ орж ирсэн нь бол айгүйх том бүлгийг бол эзэлсэн байгаа. Мэдээч хэрэг одоо бичигдэж үлдсэн зүйлс илүү олон өгүүлэх зүйлч ихтэй тэгээд үлзээр түүхч өөрөө ч гэсэндээ энэ үед амьдарч исэн хүн учраас тэр талаар ярих зүйл нэлээд олон байсан баг. Тэрэн дээр тэр хэсэг рүү ороод ирэхлээр бол яхааргүй өөрийнх нь үзэл бодол асар их гүн шингэж бол гарч ирсэн байдгийн байлаа. Тэгэхээр энийг одоо сонсож уншиж байхдаа бол яхааргүй бас яг тиймэрхүү авах гэхийн хуунаар хандах хэрэгтэй гэж зөвлөж исэн уучиртай ч байж угаасаа тэгч ёстой юм байна да гэдгийг бол ойлгож исэн. Гэхдээ сайн талаас нь үзэхэд монголчууд бол яг энэ Монгол улсын түүхийг нэгтгэн яг багцалсан дэлгэрэнгүй мэдээллийг олж авах тийм цомхон айгуу чухал бүтээл болж чадсан учраас би энэ номынд бол айгуу дуртай надад айгуу таалагдсан тэр агуулгаараа угаасаа бүх юм нэг дор ингээ багтаад өгсөн бүх хүмүүс энэ тэндээс бүгднийг судалж уншаад эвлүүлээд нийлүүлээд явах боломжгүй үед бол ингээд сонсоод мэдсэн байхад мэдээж зүгээр. Тэгээд түүний өөрийнх нь хэлж байгаа дахин лавлаж өөрөөр номноос уншаарай гэж хэлж байгаа өөрөөр номнуудын ишлэлүүдийг ч гэсэндээ хаанаас дараа нь өөр уншвал зүгээрээ гэдэг номнуудыг ч гэсэн өөрөө зөвлөсөн байдаг учраас тийм миний хэлэх гээд байгаа санааг бол ойлгож байгаа гэж найдаж байна. Тэгэхээр имлээ жоохон тийм барьцгүй тийм зүйлсүүдээс гарч ирдэг юм байлээ. Гэхдээ Монголын түүхийн тухай нэг дор багцалсан айгуу сайн гоё бүтээл бол үлзээр түүхчийн монголчууд цахим түүх ном байсан. Энэ оны төгсгөлд бас яг нэгэн монгол ном монгол зохиогчийн бичсэн номыг бас уншиж дуусгасан. Монгол улсын ерөнхийсээ дасан Санжин баярын өөрийг намтар 60 хоног 60-ны бутархай гэдэг ном байлаа. Ийм ном байдаг. 2019 оны 7 дугаар сард хэвлэгдэжсэн санагдаж байна. Хэрвээ би андуург бол тухайн үед бол хэвлэгдээд маш өндөр эрэлттэй байгаад номын дэлгүүрүүдээр зарагдаж дуусаад ингээд олдохгүйгээр бол яваад тасан л та. Гэхдээ надад яаж иж байгаа би анхны хэвлэлийн л авцсан дахиж хэвлэсээс юм мэдгүй. Гэхдээ хэвлэгдсэн л байх л та. Эрэлт бол аяга өндөр байсан юм чинь. Тэгэж анх авчаад би тэр үед нь эхлүүлчихэд ягаад ч юм ерөөсөө уншиж дуусахгүй явж байгаад яг сүүлийн энэ 7 хоног яг уншаад дуусгалаа. Энэ ном өөрөө 2 үндсэг хэсэгтэй. Тэр нь ч номынхон гарчиг дээр байгаа. 60 хоног нөгөөх нь 60-ны бутархай гэсэн 2 хэсэг. 60 хоног дээр яг ерөнхийсээ дасан Санжин баяр яг 2018 оны 4-р сард яг 60 хоног саатуулагдаж байсан 416 дугаар анги дээр үлээ. Саатуулагдаж байсан үеийнхэн өдрийн тэмдэглэл байдлаар бол оруулж өгсөн тийм хэсэг нь бол эхний хагас нь. Тэгээ дараа нь 60-ны бутархай хэсэгтээ яг өөрийнхөө намтрыг бол өгүүлсэн байдаг. Яг 60 наслахтаа гэсэн агуулгаар өгүүлсэн тийм 2 хэсгээс бол бүрддэг. Эхний хэсэг бол арай орчин үеийн арай яг яагаад ер нь энэ 60 хоногийг өнгөрүүлж байгаа юм бэ гэдгийг тунгаасан ер нь юу болов гэдэг дээр хүндсэн илүү нэн орчин үеийн ялангуяа бидний нэлээд их хүндж ярьдаг одоо улсын хурал дээр байнгын томрон асуудлуудын нэг болдог Монголд улс төрждөг асуудлуудын нэг бол хойдлохон гэрээний тухай хэсэг бол энэ дээр бол гарч ирж байгаа юм. Тэр нь бол сонирхолтой хүмүүстэй мэдээч хэрэг сонирхолтой байх бах. Надад ч гэсэндээ энэ сонирхолтой байсан. Баяргуй энэ дээр яг яаж өгүүлэх вэ гэдэг нь бас сонирхолтой байлаа. Харин 2 дугаар хэсэг нь бол бүр гоё. 60-ны бутархай бол яг өөрийнхөө түүхийг өгүүлсэн. Ингэхдээ яг бас яг цаг хугацааны дарааллаар биш харин бас яг сэдвээр нь зангидаад ингээд явцсан. Өөрөөр цаг мөчөд өөрөөр үеүүдэд хийсэн тэмдэглэлүүдийг нэгтгэн гаргасан юм хэсэг байлаа. Яг нэг дор яг
тууштай яг өрхрөөд бичиж явсан хэсэг нь бол 60 хоног нь бол байсан байх. Харин 60-ны бутархаа бол яг түүний ер нь ингээд өдөр тутмын байнга тэмдэглэж байсан өөр цаг мөч тэмдэглэж байсан зүйлсүүд нь байгаа. Яг тэр бүлгийг бичснийх нь артлынх нь одоо хэдний өдөр хаана бичсэн бэ гэдэг огнотойгоо хамт байгаа учраас тиймэрхүү байдлаар бол багцаад өгсөн байгаа ном юм бэлээ. Надад бол яг энэ айгүй сонирхолтой байсан л да. Ялангуяа Монголын одоо улс төрийн түүх, орчин үеийн түүх яг болоод байгаа энэ нөхцөл байдлын тухай бас яг юм намтар хэлбэрээр өгүүлэх нь бол айгүй үр дүнтэй, айгүй олон зүйлийг бол мэдэж авах боломжийн юм байна да гэдэг нь бол баяргуайн энэ намтар дээрээс бол харагдчихлаа. Миний мэдхгүй одоо бид нар шиг залуу хүмүүсийн чихрийн заснуудыг мэдхгүй зүйлсийг хүртэл ийм учиртай байсан юм бэ шүү гэдэг ийм ойлголт, мэдээлэл, ухаарлыг айгүй их энэ номноос бол олж авсан. За гэхдээ энэ дэр би бас нэг юмыг бас давхар тэмдэглэмээр санагдчихлаа. Энэ номыг бол Nepco Publishing компани бол хэвлэн гаргасан баабургуайн хэвлэлийн компани. Би тэгээд энийг уншихаас өмнө орчлыг нь уншаад босод ер нь зөвхөн энэ номон дээр техник редакц бол орсон гэсэн ерөөс ямар ч тийм нөгөө утга зүйн редакц хийх шаардлага бол байгаагүйгээр хэвлэгдсэн ингэж байлаа. Баяргаа угаасаа энэ номноо бичгтээ бол айгүй гоё бичсэн. Одоо энэ хэсэг дээр байсан нэг параграф нэг цогцлбыг би яг уншичаад дүүгээ хажуудаа ингээд дуудаж агаад би яг уншиж өгсөн байхгүй. Чи энийг сонстоо гэж агаад дүүдээ яг битсэн нүрээр ингэж уншиж өгөнгүүтэй хэлсэн юм би. Манай үеийнхэн ингэж гоё бичиж чадахгүйгээ боддоо. Гэхгүй би ч өөрөө millennial үеийн хүн. Тэс чи манай дүү Gen Z-ийн Generation Z. Өөдөөс ингээ миний саний хэлсийг сонсонгуудаа. Манай үеийнхэн наадах чи ойлгохгүй байна гэж хариулсан. Тэр яг амар тийм содон тийм санаанд үлдсэн мөчсөн санагдсан юм. Тэгэхээр яг юм цаад утгаараа миний хэлэх гээд байгаа санаа нь юу гэвэл яг монгол хэл, яруу монгол хэлээр өгүүлэх яг монгол хэлний чадамжийг монголоороо бичих гэдэг зүйл ямар чухал болж байгаа вэ? Ер нь ямар одоо хүндүр сэдв бэ гэдэг бол энэ дээрээс бас их харагдаж байна гэж бодож исэн. Би ч гэсэндээ яг энэ монгол хэлэнд айгу ойр бүгдээрээ гоё монголоор бичдэг байгаасаа гэж боддог учраас би комментодоо хүртэл айлуулах кирилл үсгээр бичиж байгаасаа гэж аяг хүсдэг. Харамсалтай нэг миний дор видеонд комментэр бичдэг хүмүүсийн ихэнх нь латин үсгээр бичдгийн дээр, латин үсгээр гаргалж бичдгийн дээр би зарим угаасаа комментуудыг уншаад ойлгодгүй, аяг товчлолтой бичдэг. Гочлон залуучууд бас тэгж бичдэг л дээ илүү Gen Z альфа үеийн арайш надад миний юм дээр коммент бичихээрээ болоогүй байж магадгүй. Тэгээ тиймэрхүү зүйл бол анзаарагдаад байдаг бас зүгээр энэ номны сэтгэл дээр бас давхар хуваалцъя гэж бодлоо. Тэгэхээр зүгээр иймэрхүү олон зүйлүүдийг бол эргэж харах боломжийг өгсөн л доо. Тэгээд уншаарай гэж зөвлөмөр байна. Yes, бас яг Үлзий баяр түүхчийн хэлжсэний адилаар бас аваад гээхийн гээгээд 2020 онд уншиж дуусгасан 18 номны тухай сэтгэлийн хувьд маань ийм байна. Энэ видеонд дурдсан бүх номнуудын Goodreads хуудсуудыг би видеонд тайлбарлахад оруулж өгсөн байгаа шүү. Тэгэхээр хэрвээ та нар ном уншдаг дадалтай, магадгүй ном унших дадалтай болъё гэж байгаа бол Goodreads платформыг бас ашиглалаарай гэж зөвлөмөр байна. Тэн дээр бас яг манай зохиогчд ч гэсэндээ өөрсдийнхөө Goodreads author хуудсуудыг нээсэн байдаг. Аюур зан, Үлзий төгсгойд бүгдээрээ Goodreads author-ийн профайлуудыг нээсэн байдаг учраас зохиогчд ч гэсэн энэ платформ руу айгу орох дуртай байгаа юм байна гэж бол би ойлгосон. Тийм юм байна гэж бол хүссэн. Тэгэхээр түрүүн хэлж байсан чинь бүгдээрээ видеонд тайлбарлах байгаа шүү. Энэ видео яа харахгүй айгу урт болж байгаа гэдэг нь бол гарцаагүй. Тэгэхээр хэрвээ энэ видеоны төгсгөл хүртэл үзсэн бол маш их баярлалаа. Миний номнуудын сэтгэлүүд, уншаад төрсэн сэтгэлүүдийг маань бүтнэн үзэж дуусгаж байгаа та нарт маш их баярлалаа. Мөн 2021 онд намайг уншаарай гэж зөвлөх ямар номнууд байна вэ? Тэднийг видеоноор комент хэсгээр үлдээгээрэй гэж хүсмээр байна. Би видеоноор тайлбарлах өөрийнхөө Goodreads одоо хаягаар холбож өгсөн байгаа. Тэгэхээр тэр дотор Red буюу аль хэдийн уншчихсан номнуудын жагсаалт маань гэсэн тэн дотор байгаа учраас хэрвээ тэр дотор байхгүй номнуудыг хэрвээ зөвлөх юм бол илүү гоё шүү. Red to read буюу ер нь уншиндаа гэдэг төлөвлөсөөс уншчихсан байгаа номнуудтай давхцгүй зөвлөмжүүд байх юм бол би тэдний бол заавал ямар тач нуудыг шалгаж үзнэ. Унших нь үгүй юу гэдгийг мэдчлэн. Тэгэхээр зөвлөмжүүдэд тиймэрхүү байдлаар илүү өгөх юм бол бас гоё бүтээлч болох байх гэж найдаж байна. Тэгэхээр энэ урт хамт байсанд маш их баярлалаа. Энэ хэрвээ миний зөв төлөвлөж байгаа бол энэ оны хамгийн сүүлийн видео болох байх. Тэгэхээр шинэ оноо сайхан гаргаарай. Шинэ жилийн мэнд хүргэе. 2021 онд дараагийн шинэ видеотой эргээд уулзъя. Маска зүгээрэй гэж хэлье да. Хамт байсан баярлалаа.